Stress down доошоо хязгааргүй down. Жинхэнэ real dirty sound. Жинхэнэ тэдэн мянган pound. You be stressed down доошоо хязгааргүй down. Жинхэнэ real dirty sound. Жинхэнэ тэдэн мянган pound. Надад. За, инээдийн нөхөртэй хамт хэлэхэд ийм гоё өглөөний цай өдөр болгон ингээ боллоо. За, инээдийн нөхөртөө хандаж хэлэхэд ийм гоё өглөөний цайтай, өглөө болгоны хүүхэд нь ийм гоё сүүтэй цайтай. Ер нь тэгээд манай үеийнхэн гоё өглөөний цай ууж хэвших хэрэгтэй. За, тэг өглөөний цай ууж байгаарай энэ надад гоё бяцхан зүрх яаж юм хайрын мэднэ. За, найздаа. Аа. Гоё юм уу? Амар штэ. Стар юм уу? Аа. За, ингээ манай Халуканы өглөөний цай breakfast болцсон маань. Тэгээд аймар баяртай. Надад бүгдээрээ амсалцгаая. Дахиад ганц сүүлийн удаа. Ола. За. За, одоо өмнө хэлээ. За, Анугийн сонирхдаг залуу ямар type бэ? За, миний сонирхдаг залуу ихтэй те аймар өндөр заяа. Надаас бүр аймар өндөр. Тэгсэн надаас ах байвал яаж юм. Аа. Тэг хамгийн гол нь ихтэй те сагс тоглодог. Тэгснээ аймар лаг өндөр, аймар гоё пүүзэл өмсдөг. Тэр нь гол нь ихтэй оймс нь аймар цагаан байх хэрэгтэй байхгүй. Оймс нь цагаан байх хэрэгтэй. Тэрээс нь аймар тийм toxic моксик зүгээр тийм энгийн. Йоо, яг тийм. Тийм байхгүй юу? Йоо, toxic залуучууд гоё шүү. Baby, I'm a rock star шөнийн цагаар porn star. Baby, I'm a rock star шөнөөр адил monster. Dripping шөн. Hi guys. Манай үеэл штэ. 10-аас 10 заа юу. Гэхдээ юм болгоныг төгс хийх гээд байдаг. За, тэгвэл манай үеэл 10-аас 10 заа юу. Гэтэ яг үүндээ 81 кг. Чи юу яриад байгаа юм бэ? Ийм ярихгүй гэж тохироо үстэй. Зүгээр. Арай заа юу. Тэгвэл штэ манай үеэл 10-аас 10. Гэхдээ голынхоо 2 3-нд хэзээ ч хумс хийлгэж байгаагүй. Аа, ёо, наа чи юу юм ярихгүй штэ. Тэгвэл манай үеэл 10-аас 10 заа юу. Гэтэ яг үүндээ аймар шивэртэй. Ану, чи яагаад байгаа юм бэ? Яасан? Чи ийм яриад тат яадаг юм бэ? Тэгвэл штэ манай үеэл штэ. Эксийнхээ хүүдийг өмсөж чад хулмассан заа юу. Тэгээд тэндээс залуус. За. Тэгвэл манай үеэл штэ 10-аас 10 заа юу. Гэтэ гүзэн дээр үстэй. Үгүй. Чи хүний юу гэд оруулаад байгаа юм бэ? Юугаа чи? Юу яриад байгаа юм бэ? Гүзэн дээр үстэй мүстэй. Заавал чи ми хэлэх шаардлага байгаад байгаа юм уу чинь? Наа чи үнэн биз дээ. За, гөлөгний шүдэнд битгий давраад байгаарай. Йоо, би сая MFTV-дээр цагаан сарыг сая үзэж дуусгалаа. Йоо, зөндөө их уйллаа. Одоо л ингээд бүр ингээд нулимс ингээд гараад ах юм. Зөндөө их инээлээ. Тэгээ би маш олон зүйлийг ойлголоо. MFTV-ийн залуус аягүй мундаг байна. Тэгээд манай Монгол газар нутаг чинь одоо маш олон цус асгарч маш олон хүн үхсэн түүхтэй газар шүү дээ, тийм ээ. Тэгэхэд одоо манай монголчуудыг одоо яаж амьдраад байгаа юм бэ тий? Тэгтээ заа юу, бид нар ингээд дубайд байдаг шиг ингээд алтаа зараад ингээд ам эрдэнэсээ зараад ингээд амьдрах боломжтой байхгүй юу? Тэгэхэд одоо ингээд нэгхэн хүн ингээд бидний боломжийг хулгайлаад ингэж хэцүү амьдрал байгаа байхгүй юу? Тэрийг манай монголчууд гэхдээ ойлгодоггүй за. Тэгээд миний бодлоор алгоритм нь буруу гэж би боддог байхгүй манай Монголын. Тэгээд тэр зүйлийг маш MTV-ийн залуучууд маань яг хөндөж чадлаа. Аюу гой жүжиглэдэг юм байна. Тэгэхээр би хаанаас үзсэн бэ гэхээр Вүү болон Mobi Home-оос үзсэн. А Mobi Home нь юу вэ гэхээр нөгөө өрхийн интернет байхгүй юу нөгөө контент контент телевиз мэлэз Wi-Fi энэ тэр байдаг шүү дээ. Тийм. Тэгээд манайх нөгөө өрхийн интернетээ Mobi Home болгосон байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь суурилуулалт нь үнэгүй заа юу. Тэнгүүтээ 3 сар нэмэх нь үнэгүй заа юу. Тэгээд би нөгөө нэмэлт хэсэг дээр нь MFTV гэж бичсэн чинь бүр нэмэх нь нэг нийтдээ 4 сар ингээд үнэгүй гэж боддоо өрхийн интернет нь. Тэгээд бүр дахиад нэмэх нь MFTV-д цагаан сарыг бүр үнэгүй үзсэн гэж боддоо. Манайхан тэгээд MFTV-д цагаан сарыг үнэгүй үзэх боломж байгаа юм билээ шүү манайхан.